Монгол гэрийн маш давуу талуудын нэг бол агааржуулалтын төгс шийдэл байдаг. А тэгвэл яг энэ концепцийг нь бид бас энэ гэртээ хадгалсан буюу зуны цагт хаявчтай буюу тусгай вакуум цонхоор асуудлыг шийдсэн учраас зуны цагт агааржуулалтын систем маань төгс ажиллахаар энэ шийдлийг бий болгож чадсан юм аа. Дээрэс нь гэрлийг оруулахын тулд бид нас хаалгандаа тусгай вакуум цонхыг суурилуулж өгснөөрөө гэр маань ерөөсөө байгалийн гэрлээрээ маш гэрэлтэй сайхан ийм амьны орон сууц болж хувирч чадсан байна. За, тэгээд гэр маань өөрөө одоо биднүүсийн хамгийн том нүүдэлчдийн давуу тал болох гэрээ одоо байнга зөөвөрлөж энд тэнд барьж ингэж шийдэлдэг байсан болвол өнөөдөр энэ гэрийг манай хотхонд суурин байдлаар бүрэн шийдсэн нь энэ нь бол таны урт хугацаанд танд үлдэх сайхан үл хөдлөх хөрөнгө болж хувирч байгаагаараа бас нэг давуу тал үүсэж байгаа юм. За, энэ үл хөдлөх хөрөнгийн давуу талууд нь юу юм бэ гэдэг талаас нь би бас нэг хэдхэн зүйлийг нэмж хэлье гэж бодож байна. Яагаад гэвэл энэ үл хөдлөх болсноороо энэ гэр маань урт настай болсон. Урт настай болно гэдэг маань гэр ерөөсөө л яг таны амны орон сууц шиг энэ гэр маань ерөөсөө 60 70 жил болсон ч яг энэ хэвээрээ байх боломжтой тийм шийдлүүдийг бид нас энд гаргаж чадсанаараа өнөөдөр баяртай байна.